Монгол хүмүүс гоё ажил хийж шít. Барладаг ч болооч ч нэ. Тэгээ хамгийн гол чин шударгаар хийж. Тэгээ цалин бол Хятадд бол өндөр байна уу те? Аа. Хятадд бол өндөр байгаа юу? Юу? Хятадын цалин бол өндөр үү? Хятад доторх бол сая гараа, сая 200. Зүгээр нэг мөн хожээ орж ирээд. Шар гоцоогоод. Манай би чамд хэлж ирсэн те. Аа. Хамгийн гол тэрэн дээр шар гоцоогоод. Бид нар эх орондоо бид нар бүгдийг чадна шүү дээ. Хүмүүс юм уу хэдэн хужаа авчирчаал нэг. Хужаагийн барилга бол нуруугаа харьцтай. Аа булаад. Аа. Би тэрийг мэдж байгаа шүү дээ. Монголчууд бол сайн юм үстэй. Монголчууд бол сэтгэлтэй шүү дээ. Сэтгэлтэй гэдэг. Хамгийн гол. Хамгийн гол чин сэтгэлтэй биш. Тэрнээс нэг ингээл нэг хэдэн хужаа авчираа бардагдаа барагдаа тэгж хийдэг юм. Бид нар бол чин сэтгэлтэй. Монгол бид нар чи эх орондоо тийм өстэй л байна. Тийм шүү. Агуу хүмүүс бид нар. Түүхтэй, судартай, ирээдүйтэй. Бид нар бол хогийн 20 орон зүйн мэдэхгүй шүү дээ. Нэг л нам авна шүү дээ. Гагнуур хүн бол нэг л нам авдаг. Гол утга нь тэр заяа. Тэрнээс нэг худлаа яриад улсын хурлын гишүүд чинь явах. Ганц л нам авдаг. Тэрэндээ л байдаг. Бид нар мэргэжлээ олдог. Ерөөс бол нам авдаг мэрэгжил. Бид нар энэ худлаа яриа худлаа шаагаад явахгүй шүү дээ. Одоо тэгээ шударга хэлж байна. Тийм ээ.